Эти кадры шокируют. Погибшие лежат повсюду. Хач мөргөлийн үеэр 700 хүн бусдын хөлд дарагдан амиа алджээ. Исламын шашинтнуудын жил бүрийн уламжлалт баяр болох хач мөргөлийн үеэр Сауди Арабд 700 гаруй хүн бусдын хөлд дарагдаж амиа алдсан бол 900 гаруй хүн гэмтэж ирсэн харамсалтай хэрэг гарчээ. Орон нутгийн цагаар Пүрүү гаригийн өглөө Мика хотоос холгүй хорших Мина дасганд хач мөргөлийн үеэр хийдэг тусгай яслал болж байсан юм. Гэвч эмх замбраагүй байдал үүсэж олон хүн дарагдаж амиа алдсан байна. Хэргийн дараах дүрс бичлэгт хөдөлгөөнгөө бас амгуу цогцос барилгын касг өмссөн ажилтнууд амд үлдэгсдгийг хайж байгаа зэрэг аимшигтай дүр зураг харагдана. Жил бүрийн хаж мөргөлийн үеэр олон зуун мөргөлчд амиа алддаг. За гэвч энэ жил мөргөл эхлэхээс өмнөхөн өргөвч цамхаг нуурж 100 гаруй хүн амиа алдсан харамсалтай явдлын араас энэ хэрэг залгаж байна. За 1990 онд 1426 хүн амиа алдж байсан хаж мөргөлийн түүхэндх хамгийн харамсалтай явдлуудын нэг юм а. Өчигдөр аймшигтай хэргийн дараа 4000 гаруй ажилчид 220 төргийн төслөмжийн тэрэг үүрэг гүйцэтгэж байгаамаа. Дархиндаа сум зоолгосон хүү азар ам гарчээ. 11 настай хүү Нум сумын сургуультын үеэр золгүй ослт оржээ. Ритвик Анкушин Нум сумын сургуультай хийж байсан бөгөөд гинэт сум өөрлөн чиглэн ирж байгааг харсан байна. За бултах боломжгүй байсан бөгөөд сум хүүгийн дархинд маш гүн зоогдсон байна. Багш нар түүнийг маш яралтай эмнэлэг төв хөргсөн бөгөөд хэдийгээр маш хүнд байдал байсан ч за эмчнэр хүүг аварч чадсан байна. Түүний гавлын ясыг нээж тархийг гимтээхгүйгээр сумыг авч аюулгүй болгочээ. За хүүгийн биеийн байдал одоо сайн байгаа гинэ. Археологчд Мона Лизагийн арга ясыг олсон байж магадгүй гэжээ. Италийн археологчд Альберт Линьордо да Винчигийн Мона Лиза зурагны модель болсон Лиза Жирардин хэмээх эмэгтэйг арга ясыг олж илрүүлсэн байж болзошгүй талаар Ротро сэвлэлт мэдээллээ. Эрдэмтдийн илрүүлсэн арга яс Жокондагийн мөн эсэх нь одоогор батлагдаагүй ч түүхчид түүнийг Мона Лиза мөн хэмээн итгэлтэй байгаа юм. Арга яс Лиза Жирардиних гэдэгт итгэлтэй байна. За гэхдээ эцсийн баталгаатай хариу ДНК шинжилгээний дараа гарна гэж Италийн археологч хэлсэн байна. За 1479-с 1542 эсвэл 1551 онуудын хооронд амьдарч байсан энэ нэмэгтэй 5 хүүхдийн их байсан ба нөхрийгөө нас барснаас хойш гэлма болсон гэдэг. За эрдэмтэд түүний амьдарч байсан гигээ Урсулагийн гэлма нарын сүмд малтлахын ажлыг хийж байсан байна. За энэ хүү шинжилгээний дунд гавлын яс болон арга ясны бүтцээр Лизагийн нүүр царайг сэргээ мэдэх боломжтой. Нэрт зураачийн 500 жилийн өмнө зурсан хувилбартай харьцуулан үзэх түүнчлэн Мона Лизагийн учир битүүлэг нууцлаг инээмсэглэлийн нууцыг тайлах боломж нэгдэх магадлалтай гэж Италийн археологч мэдгдсэн байна. Далаалам үзэсгэлэнтэй эмэгтэйл миний залхамжлагч байх ёстой гэж мэдгдсэн байна. Дээрхийн гэгэн далаалам BBC агентлагт өгсөн ярилцлаганд нэгэн зүйлийг онцлон хэлсэн. Олон сая сүсэгтний гайхшруулла. Тэрээр 7 минутын ярилцлаганда Лондон хийж буй 9 хоногийн айлчлалын тухай дөрөвчтийн хямрал, ойрхон орнуудад өрнөж буй хүчирхийлэл зэргийн талаар өөрийн байр сууриа илэрхийлсэн байна. Ярилцлагын төгсгөлд сэтгүүлч далаалаамын хойд дүр эмэгтэй хүн байх боломжтой юу гэхэд дээрхийн гэгэн намайг Парист очих үеэр нэгэн эмэгтэй сэтгүүлч надтай уулзахаар ирсэн юм а. Тэр надаас таны хойд дүр эмэгтэй хүн байх боломжтой юу гэхэд би яагаад болохгүй гэж эмэгтэй хүн ирчүүдээс илүү хайр инэрлийг хүргэж чаддаг. Өнөөгийн эдрэтэй харгас ертөнцид эмэгтэйчүүд илүү их өөрөг гүйцэтгэж чадах байх хэмээн хариусан тухайгаа ярьсан юм. За мөн тэрээр гэхдээ намайг эмэгтэй хүн залхамжлахаар болбол маш үзэсгэлэнтэй нэгэн байх ёстой. Үгүй бол тэр хэрэггүй гэж онцлог хэлсэн байна.